оны 4-р сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төр үйлчлийн түншлэлийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын их хурлын тогтоодын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын ороо 2022 оны 5-р сарын 25-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч нийтийн зориулалтад дэд бүтэц төрийн үйлчлэгээний салбарт төр хувийн хвшлийн төслийн төслийг хэрэгжүүлэх, хувийн хвшлийн оролцоо хөрөнгө оруулалтыг дэмжих, төр хувийн хвшлийн эрсдлийн оновчтой удирдлагад суурилан түншлэлийн гэрээний тухай урт хугацаанд үр ашигтай хамтран ажиллах болон санхүү төслийн зохистой удирдлагын хэрэгжүүлэхтэй холбогдуулан эрх зүйн таатай орчны бүрдүүлэлт зорилгоор хуулийн төслийг боловсруулж өргөн мэдүүлжээ. Хуулийн төсөл батлагдсанаар томоохон дэд үзэс бүтээн байгуулалтын төслүүдийг дан ганц төсвийн хөрөнгө оруулалт гадаадын зээл тусламжаар санхүүжүүлэх бос хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг татах өрсөлдөөнийг бий болгох хувийн хвшлийн ур чадварыг ашиглаж төрийн үйлчилгээг бага зардлаар олон нийтэд илүү хүртэмжтэй хүргэх шаардлага хэрэгцээг хангах олон улсын жишгт нийцүүлсэн эрх зүйн орчин бүрдэнэ гэж хууль санаачлагч үздсэн байна. Байнгын орооны хурлаанаар төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Жэ Бат Эрдэнэ, Хэ Ган Хуйг, Дэ Батлууд, О Цогт Гэрэл, Цэ Цэрэн Бунцаг, Ис Чин Зориг, Дэ Бат Эрдэнэ, Ин Ганнибал, Жэ Ганбаатар нар эрчим хүчний салбарт төр хувийн хвшлийн түншлэлийг хэрхэн хэрэгжүүлэх, хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг төрөөс хэрэгжүүлэх хэлбэрийн талаар мөн төр хувийн хвшлийн түншлэлээр хэрэгжүүлэх төсөлд засгийн газараас гаргах баталгаа, хувийн хвшил төрөөс үзүүлэх бодит дэмжлэг болон хуулийн төсөл бусад салбаруудын хуулиудтай хэрхэн уялдаж байгаа талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Жэ Ганбаатар хуулийн төсөл үндслийг тодорхой болгож ач холбогдолгүй үр ашиггүй төслүүдийг улсын төсөөс санхүүжүүлэхгүй байх. Мөн улсын төсвийн ачааллыг багасгах, төр хувийн төсөлчлөр нийтийн эзэмшлийн зорилттой дэд үзсийг санхүүжүүлэхэд анхаарах. Улсын хурлын гишүүн дэд орч ханд төр хувийн хвшлийн түншлэлээр төрийн үйлчилгээг гүйцэтгүүлэх нь зүйтэй бөгөөд хөгжлийн санхүүжилт биш гэдгийг анхаарах. Улсын хурлын гишүүн Дэ Бат Эрдэнэ хуулийн төсөл хувийн хвшлийн хөгжлийг хөгжлийн бүтээн байгуулалтад төлхөө оролцуулах зорилтыг нэмж тусах нь зүйтэй гэсэн саналуудыг тус тус хэлжээ. Төр хувийн түншлэлийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн үзэл баримтлын хүрээнд хэлэлцэх хэсгийг байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн олох дэмжиж Улсын хурлын чуулганд нэгдсэн хурлаанд хэлэлцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төр хувийн түншлэлийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн авто замын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах, аялал жуулчлалын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах, байгаль орчны хамгаалалт тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Улс орны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, концессийн тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын Хилийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хөгжлийн банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нийслэлийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өрийн удирдлагын тухай хууль өөрчлөлт оруулах тухай, соёлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн төсвийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийн худалдаа авах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийг Дагаж мөрдөх журмын тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хог хаягдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот суурин ус хангамж ариутгах татваргийн ашиглалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хууль өөрчлөлт оруулах тухай, чөлөөт бүсийн өөрчлөлт хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шилэн дасны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрчим хүчний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд, төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хувьд батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын үзэл баримтлыг хүрээнд хэлэлцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын орооны санал хүндрэлийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.